дахиад мэдэн. Сангийн сайд Чавхлан Сэлэнг аймагт ажиллаж Алтан Булаг боомтын бүтээн байгуулалтын ажилтай танилцлаа. Алтан Булаг боомтын бүтээн байгуулалтын ажлын явц 70% үргэлжилж байна. Бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийн улмаас нэмэлт санхүүжилт шаардлагатай байсныг сангийн сайд Чавхлан шийдвэрлэхээр болжээ. Сангийн сайд Чавхлан Сэлэнг аймагт ажиллаж байна. За Алтан Булаг боомтын бүтээн байгуулалтыг Монгол улсын засгийн газар болон Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хийж байгаа маа. Боомтыг өргөтгөн шинжлэх ажил 2020 онд эхэлсэн бөгөөд өнөөдрийн байдлаар бүтээн байгуулалтын ажил 70% гүйцэтгэлтэй байна. 1.7 км урттай 4 игний авцсан барих барилгын ажил 70%, барилга байгууламжийн ажил 67% байна. Өнөөгийн байдлаар бид энэ зохицлын талбайг 5 хуваасан байгаа. 1-2-3 дугаар хэсгийн төгсвэрийн одоо 1-2-3 дугаар хэсгийн ажлыг замын ажлыг нь одоо 7 сарын 10 нар дуусгах болгох, барилга байгуулагчийн ажлыг төгсбөс төгсчлийн ажлыг 9 сарын 1-нд дуусгах болгож энэ төр одоо энэ омтор шорон замаар зорчиж байгаа хэсгийг энэ ачаа тээврийн шалганы төлөвлөх хэсгийн зассан хэсгээрээ явуулах ийм л чиглэлтэй ажиллаж байна. Алтан Булаг боомтыг шинжлэн өргөтгөх ажил, үнийн өсөлт, шинээр төлөвлөгдсөн ажил, зураг төслийн алдаанаас олж нэмэлт санхүүжилт шаардлагатай болжээ. За тохиолбол одоо зорчигчийн шалгалтын нэвтрүүлэх барилга дээр бол одоо газрын суулт, за өмнөх одоо барилгын ажлын одоо энэ бол одоо өргөтгөж байгаа барилга байхгүй шүү. Цоо шинээр одоо өөр нэмэлт хүчтгэл хийх шаардлагатай болсон. За энд бол нэмэлт одоо сөрөнг шаардлагатай болж байгаа. За цахилгаан эрчим хүчний хангамжийн хувьд бол мөн одоо бас Алтан Булаг сумтай холбоотойгоор нэмэлтээр бас одоо нэмэлтүүдээ тарын төхөөрөмж суурилах шаардлага гарсан байгаа. За мөн сүүлийн үед одоо бас энэ боомтыг автоматжуулах энэ ажлын хүрээнд RFID систем, за автомат бүү одоо нөхцөл удирдлагын автомат бүү шинээр суурилах гэсэн энэ гурван томоохон ажлал үлдсэн. Одоо энэ дээр асуулын хөрөнгө мөнгөний нэн тэргүнд шийдэх ёстой. Нэмэлт санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэхэд сангийн сайд Чавхлан анхаарч ажиллахаа илэрхийлж 2023 онд багтаан Алтан Булаг боомтын бүтээн байгуулалтын ажлыг дуусгах үүргийг холбогдох албаныхан төглөө. За мөн ариутгал хяналтын төхөөрөмж гээд гайлтай холбоотой төлөвлөгдөөг байна. За энэ нь шинээр одоо хүчтгэлийн тооцоолыг хийгээд зургийг нь хийгээд төсөв нь одоо магадлангаар ороод за тэгээд Азийн хөгжлийн банкаар асуудал шийдэгдээд ингээд явж байгаа юм процесстаа. 19 сарын 31 ингээд одоо бүрэн ажилтанд оруулахаар ингээд бид газар дээр нь дүүрэг өгөөд ажлын зохион байгуулалтуудыг хийхээр одоо болж байна. За мөн газар дээр шийдэгдсэн асуудлыг бол энэ төслөөс гадна одоо орхигдсон объект гэх юм бол энд нөгөө хэдийн 20 цэрийн ариутгалын одоо ийм арк гэдэг тийм ээ тийм байгууламжууд бас мөн дутуу байна. Тэмүү ерөнхий ингээд хяналтын бүс юм байна. Гайлтай холбоот бүтээн байгуулалтын ажлууд зарим төлөвлөгдөг ажлууд байна. За тэрийг газар дээр нь бид одоо төлөвлөж барихаар шийдлээ. 9 сарын 1-нд энэ зүүн талын байгууламж ашиглалтанд ороход нэмэлт тусгатай ажлууд мөн одоо ашиглалтанд орж байж байгаа бүрэн хэлийн нэвтрүүлгийн 20 цэрийн болон гайлын бүх процессыг одоо саадгүй явуулж байна. Алтан Булаг боомтыг өргөтгөн шинжлэх, хүчин чадлыг нэмэгдүүлэх ажлын хүрээнд зоршиж тээврийн 19, ачаа тээврийн 18, дид үтцийн 5 барилга, иж бүрэн инженерийн шугам шүлжээ, 600 мянган метр квадрат ногоон байгууламж, тусгаарлах зурвас бүхий 4 игнээ, 1.7 км урттай автозам, 7 мянган метр квадрат автомашины зогсоол, 30 мянган метр квадрат зам талбай барих юм а. За ингэснээр тус боомтоор өдөрт нэвтрэх зорчигчийн тоо 3 дахин, ачааны болон судлын автомашины тоо 4 дахин нэмэгдэж, зорчигчийн тээврийн хэрэгслийн хилийн боомтоор түргэн сурхаа нэвтрэх, иргэд ая тухтаа үйлчлүүлэх боломжтой болох юм а.